За за та бүхэн тус энэ өглөөний мэндийг хүргэе. За гэр бүлийн тухай хуулийн тодорхой томоохон мас өөрчлөлтүүдийг оруулах хуулийн төслөд орж ирж байна. За энэ гэр бүлийн хуулийн дээр ерөөсөө Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах үүднээс засгийн газрын хэд хэдэн дүүрэг чиглэлийг бол бид нэр 2022 онд Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хуваамын өсөлтийг дэмжих талаар гээд тогтоол бас хууны хөдөлсөөс ачлаад улсын хурлаар батлуулад за засгийн газар тодорхой чиглэлүүд өгсөн. За энэ чиглэлийн дагуу бол ямар ч одоо төрөл сатангийн хүмүүсийн хооронд ингээдийг тодорхой хэмжээнд хориглох, төр зохицуултыг хийх. За урд улсын бүртгэлийн байгууллагаас лавлгаа авдаг байх ч гэдэг юм уу, хамааталтай хэсгээ тодруулдаг байх, өөр өөртөө мэдэх эрхийг нь олгодог байх. За шаарлагтай бол ДНК-гийн шинжилгээнд хамрагдаад өөртөө баталгаажуулагч юм уу. Энэ зохицуултыг бол бид нар холбогдох хуулийн өрөөнд хийгэрээ гэдэг чиглэлийг бол засгийн газарт өгсөн. За энэ засгийн газарт улсын хурлын тогтоолоор өгсөн чиглэлийн дагуу одоо өнөөдөр бол засгийн газар за энэ хуулийн төслийг одоо санаачлаад оруулж иж байна гэж бол харж байгаа. За би нэг хэд хэдэн зүйлийг бол бас тодруулж асуух гээд байгаа. За маш сайн. Гэр бүлийн тухайн хуулийн дээр та бүхэн маань Монгол хүний удмын санг аюулгүй байдлыг нь хамгаалах үүднээс тодорхой зохицуулт хийж орж ирлээ. За бид нарын 2022 он санаачилж батлуулсан удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах тогтоол дээр хэд хэдэн чиглэлүүд өгсөн. Нэгдүгээр нь бол ерөөсөө ус ойролцоо сэргийлэхийн тулд ерөөсөө дэлхийн нийтэр хэвшмэл болсон 2-3 арга байдаг. Нэгдүгээр нь ургийн бичиг хөтлөх тодох. Нэгдүгээр нь хоёрдугаар нь овог нэршлэлээр бол зохицуултуудыг хийх. Овог нэршлэлээр овог нэг овог удмынхан дотроо гэрэлдэггүй байх зохицуулт ястай асуудал. Гуравдугаар нь яг шинжилх ухааны техник технологийн дэвшлийг ашиглаад бол генетикийн лабораториор тодорхой одоо юу гэдгийг энэ удмынхаа хамаатлыг өөрөө мэддэг хэрэгтэй байх. Энэ асуудал багт. За дөрөвдүгээр нь бол мэдээж нэг төрлийн бодлого зохицуултын асуудал. Дотоод шилжилт хөдөлгөөнөөр одоо хязгаарлах зохицуулт хийх нь бодлогын асуудал байдаг. За тэгэхээр тэг тогтоолтой холбогдуулаад бид нар ингэж хэлсэн. Тогтоолын 2 дугаар залтан дээр Монгол хүний удмын санг цус хойртол удмын удамчлалын өвчлөөс сэргийлэх үүднээс ургийн бичиг бүрийг айл өрх бүрж шинжилх ухааны үндэслэлтэйгээр хөтлөн хэвшүүлэх ажлыг орон даяар 2024 он багтаа хэрэгжүүлэх шаардлагатай бол одоо ургийн бичгийн нэршлиг шинжилх ажлыг зохион байгуулах гэдэг чиглэлийг нэгтгүүлсэн. За энэ ажил маань юу нэмар авч тавьж байгаа юм бэ? За хоёрдугаар та бүхэн гэр бүлийнхэн тухай хуулийн дээр тухайн энэ хүмүүс чинь төр сатангийн хүмүүс юм уу? Хоорондоо гэлгэхэд байгаа юм уу? Та ядаж гэрлэхээс өмнө одоос энийгээ мэдэж аваад давлгаа авдаг байгаа ч ээ. ДНК-гийн шинжилгээнд хамрагдаад энийгээ баталгаажуулчих гэдэг зохицуулт болж ирж байгаа. Тэгэхээр энэ зохицуулт энэ хуулийн хэрэгжилтийг хангуулахын тулд бид нэр яг энэ орчин үеийн дэвшлийн технологи бүхий генетикийн лаборатори хэрэгтэй. Энэ гений самтай холбоотой, гэдэг нөөцтэй холбоотой, генетикийн лабораторитой холбоотой асуудал маань ер нь төвшөнд явж байгаа юм бэ. Хаана хэрэгжих гээд энийхэн талаарх тооцоо судалгаалгаа тээзүү юу гээд хизээнээс хэрэгжүүлэхэд төлөвлөлөөд ингэж явж байгаа юм гэдэг асуудал. Энд дэд бүтцэдхгүй бол энэ хуулийн гол удмын сангийн аюулгүй байдлаас хамгаалах энэ зохицуулт маань бол амьгүй болох юм асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь таад маань ямар бодолтой байна? За дотоод шилжилт төлөвлөгөөнийг тэтгэх бодол байх ёстой. Бид нар социализм үед бол магадгүй одоо гэдэг нь төгсөх 10 жилийг заавалч хөө аймгийн төвдөр эсвэл сум дундын сургуульдаа төгсөгдөг ч гэдэг юм уу төвлөрүүлж за эсвэл тодорхой аймагуудаа шилжилт төлөвлөгөөнийг зохицуулж ажиллах хүчнийг авдаг. Байрам эсвэл одоо цувлэгчийн дунд багшийн коллежийг байгуулдаг ч гэдэг юм зохицуултууд байсан. Одоо яг ямар бодлогыг юм та нар маань цус ойролцоо сэргийлэхүүднээс хэрэгжүүлэх бодлого баримтлаж байгаа юм бэ? Ямар зохицуултууд хийж байгаа? За төвлөнг гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. За, хуульд дотоод хэргийн яамны төвлөнг гишүүний асуултанд хариулъя. Тэгээд яг хуульд дотоод хэргийн яамны харьяа шүүх шинжилгээний ерөнхий газар үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд шүүх шинжилгээний байгууллагын ДНК-гийн шинжилгээний лабораторид 2004 оноос эхлэн бас эцэг эх тогтоох шинжилгээ хийж эхэлсэн. Тэгээд жилд одоо дунджаар бас 500 орчим иргэний хэргийн 1500 орчим одоо биологийн дээжд эцэг эх тогтоох шинжилгээг бас хийдэг. А цаашдаа бас энэ одоо ДНК-гийн шинжилгээний лабораторийн манаас хүчин чадлыг бас сайжруулах чиглэлээр бас төсөл хэрэгжээд 2023 онд бас лабораторийн одоо бас тоног төхөөрөмжийг бүрэн шинжилсэн. А тэгээд ингээд молекул биологч мэрэгчлээ 10 шинжээж бол өнөөдөр одоо үйл ажиллагаа явуулж байна. А гэхдээ бидний хувьд бол өнөөдөр бас энэ
ДНК-гийн шинжилгээг эцэг эх тогтоох одоо шинжилгээг бол хүүхдээ ДНК-тай харьцуулж шинжилгээ хийж гэн. Цаашдаа бас гэрлэгч хосууд одоо яг ураг төрлийн одоо ураг садан төрөл садангийн хамааралтай хэсэгтэр шинжилгээ хийхэд тул яалтчгүй бас суур судалгааг мутсан хэмжээнд хийх зайлшгүй шаардлагатай гэдэг асуудлыг бол шүүх шинжилгээний ерөнхий газраас бол өгж байгаа. Тэгээ энэ суур судалгаанд ямар мэдээлэл зайлшгүй байх шаардлага вэ гэхлээр Монгол улсын хэмжээнд нийслэл аймаг сум дүүрэг багийн хүн амын төлөөлөс биологийн дээж авч төврийн судалгаа хийх. Мөн бас Монгол улсад цус ойртол өндөр байгаа гэдэг аймаг сумдад цус ойртолтын түвшин хэр байгааг тогтоох судалгаа хийх. Мөн бас Монгол улсын хэмжээнд удамцын үн шинжилгээг ов хүсаагаар хийх одоо энэ суур судалгаанууд хийгдсэний дараа бас энэ ДНК-гийн шинжилгээ төрөл садангийн хамааралтай хэсгийг одоо тогтооход илүү бодитоо гарах боломж бол бүрдэнэ гэж байгаа. Тэгээ ингэж бас судалгаа одоо суур судалгаатаа болсноор удам төрөл генетик зайн хувьд одоо хэр ойр хэр хол байна уу? Цус ойртолд үүсэх магадлал одоо хэдэн хувьтай байна уу? Аль ово хүсааны хүн байна уу гэдэг бас асуултанд хариулт өгөх одоо боломж бүрдэнэ. Тэгэхээр цаашдаа бас шүүх шинжилгээний байгууллагын одоо энэ чиглэлээр бас судалгаа хийх хүчин чадал чадахыг бол сайжруулах шаардлагатай байгаа. Нөгөө талаасаа бас энэ одоо ажлыг хийхэд бас дор хаяж одоо хүн амын нэгээс доош хувьд одоо судалгаа хийх хэрэгтэй. Тэгэхээр 30-32 мянган одоо иргэнийг бас хамруулах шаардлагатай. Ингэснээрээ бас тодорхой бас төсвийн одоо хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа. Тэгээд өнөөдөр бас зардлыг нь аваад үзэхээр нэг хүнээс дээж авч шинжилгээ хийх их одоо бодит зардал нь нэг иргэний хувьд 120-150 мянган орчим бол төгрөг байна. Тэгээд ургийн бичиг хөтлөгтэй холбоотой хуулийн заалт бол өнөөдрийн бас гэр бүлийн тухай хууль 40 төгөлдөр мөрдөгдөж байгаа. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулахын төсөлт бас үүнтэй холбоотой бас тодорхой заалтуудыг бол тусгасан. Мөн бас улсын хурлын тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбогдуулаад соёлын сайдаар ахлуулсан ажлын хэсэг бас энэ чиглэлээр бас одоо ажиллаж байна. За. За тэгвэл өндөр тодруулж өсөө. За би ерөөсө судалгаа асуугаагүй. Би лаборатори яг хэзээ байгуулах юм бэ? Бид нар чинь яг энэ хүний генетикийн шинжилгээний генетикийн лабораторид ашиглах шаардлагатай байгаа гэдэг. Генетикийн онцлогоо хийдэг болчоод байдаг. Удам оксоны хамаатлыг тогтоодог болох шаардлагатай болчоод байдаг. Өнөөдөр бид нар одоо яг генетик хийх лаборатори байхгүй байхгүй Монгол улсад. Хүн дээр. Гэтэл одоо юу гэдгийг сая энэ төр зус ойрлолтын асуудал чинь гэдэг юм уу, ургийн бичиг хөдөлтөхгүй ч гэдэг юм уу, одоо бид нар овг нэршлийн асуудлыг шинжлэх шаардлагатай ч гэдэг бид нар чинь бүгд асуудал болсон байна. Бид нар 22-нд батлсан энэ нэг дугаартай энэ ба тогтоол бол бүхэл бүтэн очрох тухайн ерхийлэгч байж гаргасан тогтоол, орчин жилийн дараа гаргасан тогтоол, энэнийх хэрэгжлийг би асуугаад байна. Лаборатори хизээ яг орж ирэх үү гэдэг асуудал. Хоёрдугаар хам чинь би асуугаад байгаа зүйл нь дахиад та бүхэнд үүрэг даалгавар болгоцсон зүйл маань юу гэхээр генетикийн онцлогоо гене сангийн аюулгүй байдлыг хамгаалах чиглэлээр холбогдох хуулийн зүйлүүдийг чинь босруулж орж ирэх гэсэн. Хизээ орж ирэх үү гэдэг асуудал байна. Тэгэхээр одоо орж игөө 22-нд орж ирэх ёстой байсан. За. За тэгвэл дараагийн асуултанд Лусцрынгийн их хамлын сайд нэмж харуулъя. Лабораторитой холбоотой асуудлаар харуулт өгье гэж байна. За. За микрофон. За Тэмүүчин гүшүүн орны сүүлийн жилдүүдэд яг энэ цус ойртолтой холбоотой асуудлаар өөрөө гүшүүнийхээ хувьд